Сайхан мэтгэжийн үзэгчдээ Монголын мэд агентлагийн үдшийн мэдээ хүлээн авна уу. Үндэсний статистикийн салбарынхан 2007 оны ажлын тайлангаа гаргаж цаашдын зорилтоо тодорхойллоо. Тайлан үндэсний статистикийн хорооны удирдлага улсын хурлын дарагд өргөн мэдүүлжээ. 2007 он статистикийн салбарын хувьд хууль эрхцэн орчин боловсронгуй болгож үндэсний тооцооны системийг эрчимжүүлэх, салбар хоорондын тэнцэл болон бараа үйлчлэгийн нөөц ашиглалтын бүс нутгийг олон улсын нийтлэг жишигт нийцүүлэн байгуулах, хэрэглэгчдийн статистик мэдээллийн чанартай шуурхай үйлчлэгээр хангах зорилтыг хэрэгжүүлсэн цаг хугацаа болжээ. Цаашдын хүн амын тооллогын асуудалд төлхөө анхаарч ажиллахыг улсын хурлын дарга Лүндэ Жансан үндэсний статистикийн хорооны дарга Бямбат Сэрэнд зөвлөлөө. Монголын сонины холбоо хэвлэл мэдээллийн салбарынхны эрх ашгийг хамгаалах чиглэлд хамтран ажилласан төрийн зарим түшээдийг хэвлэлд ээлтэй хүнээр тодорхойлсон байна. Энэ удаа улсын хурлын гишүүн Ган Хуйхт Монголын сонины холбооныхан хэвлэлд ээлтэй хүн өргөмжлөл гардууллаа. Гишүүн Ган Хуйгийн хувьд өнгөрсөн хугацаанд хэвлэл мэдээллийн салбарынхны эрхийг хамгаалах үйл ажиллагааг дэмжих чиглэлээр бодлогын болоод хууль эрхцэн дэмжлэг үзүүлэхэд анхаарч ажилласан. Тухайлбал сэтгүүлчдэд эрүүгийн хуулиар ял эдлүүлэхгүй байх, сонин хэвлэлийнхнийг нэмэгдсэн өртгийн татвараас чөлөөлөх шийдвэрийг улсын хурлаас гаргахад идэвх санаачлагтай оролцсон гэж Монголын сонины холбооныхан үнэлжээ. Үндэсний үйлдвэрлэгчид Улаанбаатар хотноо чуулгах гэж байна. Тэд энэ удаад дарга нарын сайхан үгтэй гоё илтгэлийг сонсох бус эх орондоо ажиллаж үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд ямар бэрхшээл тулгарч байгаа, яагаад баталсан хууль дүрэм амьдралд хэрэгжихгүй байгаа талаар шийдвэр гаргагчдад дуу хоолойгоо өргөх юм байна. Үйлдвэр худалдааны яамнаас бүх аймагт үндэсний үйлдвэрлэгчдийн уулзалт хийсэн байгуулсан. Ярьж байгаа сайн муу тал нь мэдээлэл нь ерөнхийдөө төстөөч газар зүйн байршаал аймаг сумынхаа онцлогоос шалтгаалаад бас анхаар хүрэхтэй асуудал их гардаг байна. Иймд Улаанбаатар хот болон 21 аймгийн том жижиг гэж ялгалгүй бүх үндэсний үйлдвэрлэгчдийн төлөөлөл зам мөн холбогдох яам хамгийн газрын түшээд олон улсын мэрэгчлэгчнүүдийг оролцуулсан. Үндэсний үйлдвэрлэгчдийн зөвлөхөнийг энэ сарын 9-нд Улаанбаатар хотноо зохион байгуулна. Үйлдвэрлэгчдийн талын одоо уулзалт зохион байгуулах зөвлөгөө нь бол их ховор өдрийн од шиг хийгддэг юм байла л да. Тийм учраас энэ асуудалд засгийн газраас анхаарал нүний өмнө хандуулъя. Үйлдвэрлэгчд тэр дотроо жижиг дунд үйлдвэрлэгчдийн одоо санал бодол, тэдний өнөөдрийн ажиллаж байгаа орчин, тэдний одоо тулгараад байгаа зовлон бэрхшээл, энэ бүгдийг сонсъё. За, зөвлөгөөнөөс гарсан санал зөвлөмжийн нэгтгэх нь засгийн газар мөн улсын хурлд хүргүүлнэ. Үүний дагуу үндэсний үйлдвэрлэгчдээс хамгийн их гарсан санал санаачлаг мөн хүсэлтийг нэгтгэн зарим хуулинд өөрчлөлт оруулах эсвэл батлсан хуулиа мөрдүүлэх талаар шаардлагатай арга хэмжээг авахар төлөвлөж байгаа гэдгийг салбар хариуцсан сайд нь хэвлэлийн баг хурлын үеэр мэдэгдэжлээ. Одоо дэлхий дахинд болж байгаа зарим үйл явдлын мэдээ хүлээн авна уу. Япон улс энэ жилэс эхлэн цахилгаанаар ажиллах дахин цэнэглэж болох автомашиныг үйлдвэрлэж эхлэхээр болжээ. Энэхүү электрон машин нь байгаль экологид нөхөрсөг төдийгүй нүүрс хүчлийн хийг бага хувиар ялгаруулах хүчин чадалтай юм байна. Гэхдээ энэ машины цэнэг муутахаас өмнө тусгай тогтоосон километр газрыг туулах ёстой юм байна. Токио хотын электроник компани ийм төрлийн автомашины зогсоолыг барьж байгуулах төслийг хилэлцэж байна. Ингэснээр цэнэг нь муудсан машин тусгай зогсоолд үн төлбөргүйгээр үйлчлүүлж цэнэглэх боломжтой болох юм. Төслийн хүрээнд Япон улсад улсын хэмжээнд нийтдээ 7700 гаруй ийм төрлийн машины зогсоол байгуулахар төлөвлөжээ. Одоогийн байдлаар 8 зогсоолд ийм үйлчлэгээ хийхээр болоод байна. 5 жилийн төлөвлөгөөний хүрээнд Канагавад 1000 гаруй зогсоол байгуулах юм байна. Энэ нь ирэх жилийн 4-р сараас эхлэн худалдаанд энэ машин гарснаар хэрэглэгчдэд үйлчлэгээг ойртуулж, энэ төрлийн автомашины зах зээлийг өргөдөх хүрээнд хийгдэж байгаа алхам юм аа. Ирэх жилийн эхнээс Японы Mitsubishi Motors компани ийм электрон машиныг зах зээлд нийлүүлэхээр болоод байгаа бол Nissan ч мөн хөгжлийн талаар хилэлцэж байна. Их Британи улсад аялж байгаа жуулчдад хэд хэдэн өвөрмөц очил бодлыг санал болгож эхлээд байна. Петербургийн галт тэрэгний зогсоолд хагас зуун жилийн өмнө ирж зогссон энэхүү галт тэрэгний дотор талыг засч сэргэн зочлолууд байгуулжээ. Их Британийн хаан 7-р Эдуард ч энэ галт тэрэгээр үйлчлүүлж байсан түүхтэй. Аялагчдад галт тэрэгний буудалд хонож байгаа сэтгэлдлийг төрүүлэхээр засварласан хэмээн зочлолуудын зохион байгуулагч өгүүлж байгаа юм аа. Ийм зочлолуудын өрөө нь ердөө 2 м 40 см-ийн өргөнтэй боловч хоногт 200
зүүн Америк долларын үнэтэй юм байна. Харин Оксфордын энэхүү шоронг засан сэргээж Гудман хэмээх зочид буудлыг 2 жилийн өмнө байгуулж байжээ. 380 гаруй өрөө тасалгаатай энэ зочид буудлын хаалга болон зарим бусад хэрэглэлийг солиогүй хэвээр нь хадгалж байна. Сонин содон үйл хэрэг дуртай хүмүүс энэ зочид буудалд ирж 1960 оны шоронгийн байрлалтай танилцдаг. Энэ зочид буудлын зарим нэгэн тусгай өрөө нь 1000 Америк долллараар үнэлэгдэлгүй байна. Умар солонгосын цэцэгчин бүсгүй хэмээхэд өөр 30 жилийн өмнө Хятадын нийслэл Бээжин хотноо анх тоглогдож байсан түүхтэй. Хоёр улсын харилцааг хөгжүүлэх хүрээнд өнгөрсөн даваа гарагт Шанхай хотноо энэхүү дуурийг дахин тоглосон байна. Дуурийн үсэгдлийн зарим хэсэг болон гэрэлтүүлэг чимэглэл өөрчлөгдсөн хэдий ч уран бүтээлчдийн дуу хоолой өөрчлөгдөөгүй байна. Жилийн өмнө энэ дуурийг үзэж байсан хүмүүс талархан хүлээн авлаа. Америкийн нэгэн улсын адар жүжигчин Ума Турманы хувийн захидал болон хувийн мэдээллийг 2006-аас 2007 онд өөрийн хэрэгцээнд ашиглаж түүнийг байнга дагалдаж байсан этгээдийн хэргийг тус улсын шүүхийн байгууллага шалгаж эхлээд байна. Жак Жордан гэхдээ тэрээр жүжигчин бүсгүйд ямар нэгэн хор хөнөөл занал хийлэлгүй хэмээн мэдэгдсэн ч шүүхийн байгууллага буруутай эсхийг нь тогтоохоор болжээ. Ума Турман өнгөрсөн 7 хоногт түүнийг гэр бүлийн амгалан тайван байдлыг өвдөж байна хэмээн гомдол мэдүүлжээ. Жак Жордан жүжигчин бүсгүйг өөртөө нь уулзуулахгүй бол амь насанд нь халдна хэмээн сөрдүүлсэн байна. Шүүхийн байгууллага түүнийг гин буруутай тооцсон нөхцөлд нилээд олон жилийн хорих ял оноох төлөвтэй байна. Америкийн нэгэн улсын нэгэн хөгжимчин таксинд 4 сая Америк долларын үнэтэй хийлээ мартаж буужээ. Филиппе Кьюнт гэгч Нью-Йорк хотын таксины жолооч түүний хийлийг булсан авчирч өгсөнд талархлаа илэрхийлж 100 Америк долларын цайны мөнгө өгч жолооч нарт өөрийн уран бүтээлээсээ сонирхолсон байна. Уран бүтээч энэ хийлэр дэлхийг тойрон тоглолт хийж байсан юм а.